За бид хоёр аялал үйлдэлсээр байгаа Булган аймгийн Хотго өндөр сумын 5 дугаар одоо Хонгорын сангийн аж ахуй гэж ярьдаг Хонгоровгийн иргэн одоо хоорой бизнес эрхлэгч газар тариаланч Батхангийн мөнх хатахын дээр ирсэн байна. За та бас өөрийгөө энэ үзвч төмөнтөс давхан танилцуулно гэж хэлсэн. Би Булган аймгийн Хотго өндөр сумын Хонгор 5 дугаар багийн иргэн Батхангийн мөнх хат байна. Хэдэн үеэс эхлээд энэ газар тариалангийн бизнесийг одоо хуваарай эхлэхээр болов уу? 2005 оноос ногоод тарьж 2 жил ногоод тариал 2007 онд 5 онд ногоод тариал 2007 онд ямар ч сайн дүүст 2007 онд газар тариалангийн эхэлж анх Атрын 2 дугаар анги зарлаж 2007 онд 30 гатай газар тариал эхэлсэн. Улаанбаатар. Улаанбаатар. Тэгээд Тэлбагасаа би 2009 онд Хонгороо руу шилжиж Хонгороод 8 онд ах уран шийж 9 онд ургац авсан. Тэгээд ер нь бол хөдөө бол сайхан. Одоо ирүүл агаар хөрс унар гэж мундаг бол манай нутгч чад. Манай Хонгороог манаас онцлогтой нутаг шүү дээ бас. Манай газар тариалангийн бүс нутаг та бас Хонгороо баг маань иргэд маань тэр чигээрээ бас ногоо ерөнхийдөө газар тариалангийн түшгэлж амжиргаагаа залгуулдаг аж ахуйн нэгж компаниуд ч би иргэдч бай тийм ээ. Та одоо хэдэн га тариалт хийж байна? Энэ жил хэдэн га тариалт хийх вэ? Би энэ жил нэг 150 га тариалт хийнэ. Хонгороо агрид дээр Хонгороо агрид 7000 га гаад 7000 явцсан. Тэгвэл 8000-ийн 90% 7000 Хонгороо агрид. Хонгороо агрид дээр босд нь хороо ургац цангаа. Ургац цангаа болон одоо хоёр иргэн дээр ингэж иргэн дээр байд. Хонгороо багийн иргэдийн ерөнхийдөө амжиргаа залгуулд амжиргаа нь газар тариалан мал аж ахуйгаас гадна одоо өшөө тэмжиддэг дунд үйлдвэрлэл бизнес ч юм уу. Тим зүйлүүд эрхэлж байгаа айл өрхөд бий. Ер нь бол малынхаа ашиг шимээр зарим нь болж байна. Зарим нь бол тэгээд байгалийн ашиг шим одоо манайхан чи намар үйлрэлтэй жимс ногоо ихтэй ер нь бол тим өрхөөмөр болж байгаа зөндөө байгаа ер нь бол тэгэл яа үйлдвэрлэл өрхийн үйлдвэрлэл хийж байгаа айлууд өрхийн үйлдвэрлэж байгаа айлууд ер нь сур илдэж байна. Гэрийн нэг юу сур илдэж байгаа тийм ээ. Сур илдэн эсгий гар урлал хийж байгаа хүмүүс байгаа. Эсгийгээр гар урлал тийм авсан сүмнэр бүтээгдэхүүн хийж байгаа айлууд байгаа. Тэгээ хутлал тэгээ хутлалтай сумын хэмжээнд хийж байгаа аймаг улс бас нэг хөрш аймаг сумын хэмжээнд л хийж байгаа да. 300 га тариалт хийж байгаа одоо танай хамт олон Булган аймгийн Хотго өндөр сумаас ажлын байр одоо хідэн ажлын байр нэмэгдүүлж байна. Хамт олон манай хол ер нь жилдээ бол намаршиж бол нэг 20-д хүн хаврад бол тариалтын хувьд бол нэг 10-д хүн ажиллаулаад тэгээд ажил болж байгаа тийм ээ. 20-с 30 хүн бол тэгэл ажиллаж байгаа. Багтмал ажлын байр хангаад байгаа. Ажиллаж байна да. Сүүлийн үед одоо гарсан нарийн техник тоног төхөөрөмжүүд бол төдийлөн хангагдаж чадахгүй боломжгүй. Хуучин Орсын Невагаа ашиглаад хаглаад байж байгаа. Яг сүүлийн өтөрмийн машинуудаа бол ер нь парк шинжилсэн. Ер нь бол ачгч төвлөрсөн машинуудаа бол бага угаар жижиг юм минаар бол ер нь яг парк шинжилээ л байгаа. Эндээл ерөөсөө. Тийм боломжоор л шинжлэл. За батар энэ их мөг одоохын байшинтай танилцсан. За энэ ямар энэ зөв үү? Энэ их том мөг нөө жишний унтлахын шахуу, жишний өрөө байсан. Тэгээд жижигрүүлээд 0 хийх гээд эндээ бас нэг унтлах өрөө гаргаад хийж байгаа. Энэ өрөө нь болохоор 0 өрөө болгоод таны бас нэг унтлах өрөөтэй юм хөө тэгээд Орс рекер доторлцсон юм тийм ээ. Энэ болохоор 0 өрөө хийх гээд ингээд шийдлийн хийгээд ингээд бохромхроо хөхгүй. А бохрын гаймууд ерөнхийдөө ингээд яатсан юм биш тийм ээ. Ингээд ингээд бэлтчихсэн тэгээд хийх гээд Нөгөө ухчихсан. Нөгөө ухчихж байгаа тэгэл. Та сордгоор хийгч нөө эсвэл одоо босруулж яадгаар ер нь өөр технологиор хийгч нөө. Босруул тэр талаас нь хийх юм гэдэг үү? Болов тэр талаас нь хийгээрэй. Тэр талаас нь хийгээл. Бас тийм ээ. Тий. Энэ ямар юм зөв үү? Энэ унтлахын өрөө тэгэл. Оо за. За энэ өрөө гонголооч. Энд дээр нэг унтлахын өрөө. Зөв тийм. Тэр унтлахын өрөө. Хүүхдүүдийн өрөө дээр байгаа. Тийм байлээ. Тийм.
За. За, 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 за. Сайхан байшин байна. За, дүүнүүд тэгээ хоол чид сайхан. Цаа ундуушд явна да. Тэр димээ хоо бидэд яарч нөт ингэ явла. За, байсаг хүн. Байсаг хүн. Хоол олж яах гэж байна. Одоо чи нэг хоол итгэх нь байна гэж. За, тийм. Манай галааш хоолоор тасалхгүй сайхан авч явж байгаа шүү дээ. Сайн хүүтэ харцаа байна. Энэ юуны улаалгын шүүс байгаа. Энэ станаар харцаа байхгүй юм уу? Аа, шүүс юм уу? Яг жимсээ ягаад жимсээс авсан. Вина шиг юм багчаа. Аа, улаан вина шиг. Яг л өөр. Эсвэл улаан вина шиг юм шин. Яг жимсний ориг шүүс үү? Тэ. Нэг жимс түүхээрс нэг доор ингээд үлдсэн шүү дээ. Нэстрал жоох нэг гэдэг шүү дээ. Тэр яг тэр. Шинээр ус мус юу ч байхгүй. Яг жоох. Жимсний өөрийнх нь шүүс. Цэвэр зүйл. Эко одоо байгалийн эко одоо натурал одоо витамин гэдэг чинь шүү дээ. Харин. Жимснүүд дараад байна уу танах? Тий. Ер нь бол намр бол дандаа жимс. Хэдэн төрлийн жимс тавч байна? Өкрөнүүд, мойл, улаалц. Улаалц. Нэрс. Нэрс чацарган. Тэгээд юу? Чацарган. Аа, долоолгон. Оо за за. Тишгийнхаа ингээд яваад орнгууд нохоо ошууны ингээд ханд өгöd байгаа. Харцааны гол нь бүтэн. Янз бай. Тэгээд чи нэг корона орно гэж хэлэнгүүт өөрөө чи эдүүсгээ ингээд сав савн дэгээд яг дараа гарцсан. Тэрнээсээ би ч олон татал гэж яахан татчаал. Тахлаага дэмжээ. Тахлаа дэмжиж байгаа юм шиг басна. Тэгээд нэг шасарныхан байс манайхан дуусчих манайхан бүгд өөрсдөө хоож уусаргаад тэгээд шасарн сайн байна гэж хэлэхээр нь. Тэ жацрагаа төрөл явуучаа. Тэ явуучаа. Эмжигэн жимсний одоо шүүс бол ховрын юм шүү дээ. Нийл витамин. Цэ. Ер нь бол одоо эрүүл стрессгүй сайхан амьдрал бол суман л байна да. Эко бүтээгт нэ хэрэгэлт чинь цэвэр агаараар хүчлөөр хөчөөр одоо амьсгал чинь. Тэгээд бүх юм эко гоё. Сумандаа сайхан амьдрал да. Сумандаа сайхан амьдрал да монголчуудаа. За та хоёртаа би маш их баярлалаа. Та манахаар орд ирсэнд нь бас нутгийн хоёр сайхан хоёр залуудаа тэгээд энэ гоё ажлын амжилтын гараа хийж яваа ийм сайхан нэвтрүүлэгтэй хийж яваад нь би маш баярлж байна. За баярлалаа сайхан ярилцлаа төвшүүлсэн танд маш их баярлалаа. Ажил үйлдвэрт өндөр амжилт хүсье. За баярлалаа. Тэгээ бас танд болон танагийн бүлд бас хамгийн сайн сайхан бүхнийг хүсэе. Хэр хонож бооцоогоо алдсан байсууг маань амласан ёсоор цойвон хийх гэсэн боловч ил гал дээр хол хийх туршлагагүй гэсэн шалтак хэлээд туслах тогооч хийх санал тавив. Галаа маань чихэд үлссэн учраас саналийн зөвшөөрч ахлах тогооч хийгээд хвэ. Ямар ч тохиолдолд хизээч хаанч сайхан цойвон сэгсэрчдэг гэдгээ харуулж тунчиг сайхан хоол идээд манай хоёр гэдэс цатаглан сайхан амрав. Би төрийн аялал маань үргэлжилсээр Булган аймгийн Хотөг өндөр сумын 1-р огийн малчин цогцоохон гонд хүрэлцэн ирээд байна. За, тарган сайхан аварж гэнэ үү? Тавтаа сайхан аварж гэнэ. Тарган сайхан тавтаа аварж гэнэ. Тавтаа сайхан аварж гэнэ. За, төлмөл сайхан байна.
Аа төлсөн. Энэ жилдэр нь гайгүй шүү. За энэ маань юу гэдэг нэртэй газар вэ? Та бүхэн одоо юу гэдэг нэртэй газар өвлж үү? Ус тавчран гэдэг газар. Энэ одоо энэ хангаар энэ сайхан өвлөхний газар. Энийг нь бол энэ манай энд одоо байж байгаа. Оо за за за. Мангны өвөр. Энэ газар олон жил одоо амьдарч байна тий. А одоо барыг л энд мал дээр гарч ирснээс хойш энэгээр л байна. Мал дээр гарч ирэхээс өмнө юу нэг ямар ажил хэрэгэлдэг байсан? Мал дээр гарч ирэхээс урд тракторын жолооч байсан. Оо таа чи газар тарилын толгод тарилын толгод юм шиг тий. Хадлангийн салаа. Тэгээд зүгэлдээ хувийн компани банар. Явсаа явсаа. Трактор мактор болж явсаа. Зогсоо гэж маань ямар хэрэгэлдэв? Би энэ 10 жилд байрны зүйл хийжсэн. Тэгээд 2000 онд энэ хувийнхаа малыг аваад одоо ингэдэг. Мал дээр гарч ирсэн тий. Ямаага самсан уу? Ямаа самцсан. Ноол руу тушаасан уу? Ноол руу тушаагаагүй. Одоо ерөөс нь ноол руу юу мо ирэхгүй лээ шүү дээ. Тэгэхээр ханьш маньш нь мэддэхгүй лээ. Нууц шиш бол энэ жил хэдэн килограмм ноол руу самнав? Хэдэн? 30 гаруй. 30 ч гэдэл. Хэлэн байгаа. Одоо бас ханьш нь өсгөөд болов тэр 105,000 гаруй тушаачихсан гэдэг. Тушаачихсан бас. Тэгэхээр хараад байсан тийм ээ. Бас малтныхаа зээлийг бас арчсан. Зээлтэй юу? Зээлтэй. Бас тэгж бодоод байж энэ да одоо тийм. Манай Монгол ноол руу ч бас чанар үзүүлэлтээр бас дэлхийд дээгүүрт орж гайхагддаг тийм ээ. Дэлхийн зах зээлийн бас нэг 248 орчим хувийг дангаараа хангадаг. 40 орчим хувь. Тийм. Хятад 48% нэгдэг гэж. Гэтэл хятадууд манайхаас ноолоор худалдаж аваад нэмээд хувийг нэмчихсэн шүү дээ. Тэгээд нэгдүгээр байранд. Түг өндөр сум маань Булган аймгийн хэмжээнд бас хамгийн том сумд орно. Хүү аймгийн 1300 гаруй өрхтөй 4300 иргэдтэй. Аймгийн төвийн одоо хамгийн дэд үзэс ус нэлээд сайн хөгжсөн. Зам дагсан. Төвийн шугам толгогцсон гэдэг юм бас суманда өөрөнд дэд үзэс хангацсан. Ийм сум. Тэгээд энэ суман дээр түшиглээд бас ноос ноолоор аришир боловсруулах нэг дунд зэргийн үйлдвэрүүд овоорихын бүсийнхэн сумдуудыг ноос ноолоор ариширыг аваад ингээ хангацдаг. Ийм үйлдвэр байгуулад ингээд малчтынхаа одоо малаас гарч байгаа тэр ашиг шимийн доктортой байдлаар аваад байвал ядчил гарсан нэг ширхэг юм болгон л нэг тодорхой хэмжээний үн цэнд хүрээд байвал бас малчтын маань амьдрал авах уу тийм ээ. Орлогод хэрэгтэй болох юм болоо гэж бодсон. Тэгээд энэ одоо залуучууд их ховор болж байна. Одоо залуучууд одоо ерөнхийдөө мал дээр хэвсэн залуучуудыг бас яахан дэмжиж өгдөг бас мал дээр одоо байгаа залуучууд тийм ээ. Дэнгүүд их хэрэгтэй байна одоо бас тийм. Төвд одоо сайн амт боломж их байна да тийм ээ. Байна байна байна. Одоо ажиллаад явах юм бол одоо юу гарч одоо танаа хоттой танилцил да одоо нөгөө хөөхөө ишиг ямаа байл бас барагийн харья. Одоо дахиж хурагтай хойны энэ хойно явна. Хитэ өвтэй авч гин. Одоо дахиад ишгэлэх үү, хургалах үү? Одоо ер нь дөхчих. Шотрж гин үү? Одоо шөнө нь шотрж гин шүү. За тэгвэл хот руу гарч харья тий. За тань бол. Сонгоо хойно дуур нь урдаас л ирэх юм байгаа наа ашлаг үү байх шиг байна л да. Хүчлээ. Гадаас налаага сайхан байна да. Цагаар сайхан төстэй шүү дээ. Одоо энэ энд байгаа уул чи юу гэдэг бол юм бэ? Ингээд аа за. Гой нүмертэй нөөлттэй газар юм тий. Гой. Энэ зарим нь бол бүр жижиг юм уу? Тий. Аа. Нэшэр. Дөржөө. Энэ бол бүр жижиг юм шнэ. Энэ одоо бүр хизээд ирсэн юм би. Тийм үү? Дадаа ханаггүй юм. А зарим нь одоо бүр одоо ямаа очичих юм. Тийм үү? Тийм ба. Өчигдээ гоцмосгүй. Энэ жил бол ер нь их хөлийн харагдсан уу? Айгу сайхан. Болч болч. Наа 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 наа. За энэ харын шигнүүд маань одоо ямар үйлдвэр ээ? Эрчми харь юм аа над. Зарим ч хөөхөн ч боржорд үстэй тий. Нэг мернос гэдэг шиг. Хөөхөн. Энэ борцоор болоод ирэхээр ноолов сайн юм шиг байна. Тийм, тэгж юм уу? Тийм. Галаа хоёлоо доош хот дээр очих уу? Тэр дээр очиж сайхан хонь ураг устгах. Энэ шиг хотдаг байгаа. Дээр ч юм уу, доор ч юм уу? Энд хурагтай хоньнууд манд яваа. За. Ганаа
Хана хотэлд ирсэн юм чи бас жоохон бид тэр жоохон туслая да. Тэгээ ахыг ч хоёроо жоохон нуруу туруу гэж жоохон амраа. Бид тэр яхав залуу хүмүүс. Ядаж туслаад өгье. Хони ямааг нь туслаад өгье тийм. За. Их ч бүр баярлаа инээд талтай. Ээ ачтай юу та гэж. Ва ла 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 ла. Улгаан аймгийн Утга Өндөр сумын бас Монгол улсын Гавьяат механик жуулагч Шилхажавийн хөрөл төмөр ахын та уралцсан ирсэн байна. Хөрөл төмөр ах манай одоо өтрмийнхэн талбай дээр хамт олонтойгоо одоо хаврынхаа ажилд бэлдээд ингээ сайхан сууж байна. Ахтайгаа нэг сайхан бас нэг тариа бодааны цаг үе ирж байна. Энэ талаар ярилцахаар зориод ирлээ. За та хэдий Айгаа бэрээ. Данцаа очдгоо. Та хэдийн үеэс газар тариалантай амьдралаа холбож эхэлсэн? Би одоо 1980 оноос эхэлж одоо газар тариалантай. 1980 онд 40 жил. Тийм. Шамрын ТМЦ-д төгсөв. 22 дугаар айн нарын илгээлтээр 15 удаа ярьжсэн. Хуваа гэдэг багшны удирдлагуудаа. Тэрнээс л тасралтгүй одоо 40 жил. Одоо 41 жилийнхаа тариалт багтаа. Техникээ бэлдээл. Техникээ бэлдээл засвар аягаас сууж байна. Улаан буудаа тарьж байна. За манай улаан буудаа тарина. Халтар 10 байгаа их тарина. Оо зоо зоо. Ихэнхээ надаа халтар 10 тарьж байгаа. Одоо халтар 10 шин бас энэ нутгийн брэнд болж байна уу? Энэ нутгийн брэнд одоо 13 л байна. Аа. Халтар 10 байгаа. Зинхэнэ одоо 13 гэдэг маань л одоо энэ халтар 13 шүү дээ. Одоо зарим улсууд зарим дэлгүүр төрөөр явж байгаа хоо. Улаан буудаагаар халтаа хуурж 13 дээчээд тэрийг улаан буудаан 13 гэж нэрлэдэг байгаа. Хайдвал бүр ялгааг сайн мэднэ. Аа бид нар ялгаа гэсэн. Мэн мэдвэл мэдхгүй өө сайхан 13 байна гэж авчихсан шүү дээ. Тэгнь. Тэр бол шал өөр юм байна. Манай энэ халтаа 10 гэдэг маань тийм хар будаа гэдэг байхгүй. Одоо халтаа 10-ын дүүлдүрлээд дүүлдүр явагдаад байна тийм ээ. Одоо энд ингээд одоо будаага цэвэрлээд одоо энэ шигшүүр яваад багш байна. Одоо тэгээ гоё ингээд сав баглаа ингээд бодол хийгээд тэгээд одоо хайш нааш нь явуулах уу? Аймгийн төв рүү га, Чайлхан бол аймгийн төв рүү Улаанбаатар, Эрдэнэ Улаанбаатар Хөвсгөл гээл. Ер нь нэлээ явуулна шүү. Хүмүүс мэддэг болчихсон. Мэддэг болцсон. Тариалын зүхний одоо жаргал зовлон гэх юм уу? Бас цагийн айсыг харж хувирч байдаг гэж ярьдаг шүү дээ, тийм ээ? Бас тэр тал дээр бас ялгаагүй тийм байх уу? За тариалын чүн бол яг үү тэгээд цаг агаарыг л одоо их сайн мэддэг. Цаг уурч мэрэгжилтэй шүү. Энэ баг тийм их болно. Өнөөдрийн тэнгэрийг хараад, орой жаргах нарыг хараад. Тийм. Тэгээд хавар хэр дулаахан байх нь уу? Эрт дулаахан уу? Орой дулаахан уу? Тэгээд 100 хэр бараатай байх нь уу? Тэгээд одоо нэг тариалцсны дараах одоо энэ 5 сар, 6 сарын прогнозыг л дэхарна давсыг. Энэ жил бол цагийн байдал бол дажгүй байгаа шүү дээ. Энэ жил хаврын чиг бол гайгүй байгаа. Аа. Одоо ингээд нар гараад ингээд шараад нь болсоо тэгэл бас юу байх вэ? Тэгээд дараалаа. Мм. Аа салхилахгүй гайгүйш байгаад бол бас гайгүй. Мм. Таны ингэр дээр олон сайхан одон медаль гялцж байна. За, Алтан Гаац хөлбөрийн гавийн улаан төгийн одон. За, тэгээ гавьяат. Атрын 50 жилийн медаль. Медалууд харагдаж штий. Хэд хэдэн онд бас энэ гавьяа шагналаа өнлүүлж байв. Би чинь 80 он дээрээ тэрнээс хойш ажиллаж агаад
1999 онд атрын 40 жилээр алтан гац одон авсан. Тэгээд 50 жилийнхэн ороогоор хөтөлбөрийн гавныхаа хоолонд ингээд аваад энэ жилийн атрын 60 жилээр Монгол улсын гаяат агир намч механикчлогч бол. Тэгшөөнүүдээр л одоо зан тэгшөөнүүдээр авсан. Тэгээс 10 жил хүлээж иж бас энэ тий 10 жил медалийг авч бас их урт хугацаа шүү. Зарим хүчний 4-5 жилийн зайтайч бараг зарим нь шууд алгасаад шаваад ах шиг. Аа тийм байж л яах юм бэлээ. Энэ бол яг манай хамт олон юм л ачхав я та. Би 80 он төр улсын байлгад дээр ирж ирсэн. Тэгэл ерөөсө тэр байлгадаас ерөөсө хаашаа шүдлээгүй ерөөсө өөр ганц байлгад уу шилжиж үзсэн. Доктор сууршилтай. Яг тэндээ 40 жил ажилласан. Ах минь бол яг доктор сууршилтай их гой үнэн ч чудраг ах байна да. Яг 40 жил нэг байлгад дээр л ажилласан. Тэгээд одоо нэг 3 компани барьсан. Тэгэхээр техниктэй үнэн гамтай. Нэг компани ах уу дөнгөж ирээд авсан компани маань хуучин компани байсан. Аа зөв. Тийм тэр маань 86 онд агтанд гарсан. Тэгээ нэг улаан компани аваад за тэр улаан компаниар баг 20 жил явсан. Тэр бас тэр барьж байгаа үний одоо өөрөө тэр техникээ мэдчих барьж байгаа юм шалтгаалж шүү дээ. Зарим одоо туршлагагүй юм бол тэр эвдэл хийчих. Тэгнь. Тэр улаан компаниа би 20 жил барихтаа моторын нэр нь сүйд яг нэг мундаг шүү. За нэг 4 жилийн өмнө би нэг ээлжийн сольсон. Боосно. Ээлжсэн. Мотор дээж. Тэгвэл задраагүй 16 жил явсан. Яа. Тэгэхээр их техниктэй их зөөлөн гамтай явж тийм ээ. Яг л нэг техникийг яг нэг гараараа идлээ дахиад тэгээд тэр чинь одоо энэ тэгэл хүний яг өөр төр ажиллах болчихом доо баг. Сүүлийн жилүүдэд одоо ургац ариун байв уу? Аа ургац ариун. Манайх ер нь надлын жил манайх ер нь гаагаас нэг 15 авсан шүү. Сайн авсан. Юу манайх энэ гаагаас ер нь 10-аас ер нь буудах юм доо юм тэгэл. Намар сахан тариага хараагаал өтөрмийн талбайд яа шуугаал тийм ээ. Тэр цаг бас сайхан байдаг. За ер нь намар тэгээд компанитай явж байхад ер нь сайхан төө. Тэгээд компани саатахгүй шиг тэгээд явж байхад ер нь нэг ирхэн нэг идэв зэрэг техник эзэмшэд явж байхад ер нь схемар зэрэг шүү дээ. Тий. Орч үеийн одоо нутгийн залуучуудтай хандаж Ахмад насны хувьд, Ахмад тарайлынчийн хувьд улсад одоо гавья шагналаа үнэлүүлсэн энэ алдартны хувьд та нэг сайхан зөвлөгөө хэлвэл. За. Энэ гатар газарт одоо дандаа ер нь Ахмад хөгшчүүд л одоо ачааны хүндийг үүрээ зүтгэж байгаа шиг харагдах юм да одоо. Тэгэхээр одоо энэ залуучуудаа одоо бидний халааг авч ажлын хүндийг үүрч их орно одоо их орныхоо одоо горил будааг хангахад одоо залуучууд манда та нар одоо оролцох цаг болсон гэж ахна одоо хэлмээр байна аа. Тийм. Ер нь салбарт л хэрэгтэй. Ер нь салбарт л одоо энэ залуучууд маань одоо эрч хүчтэй орж ажлын хүндээ шантралгүйгээр ажиллах л хэрэгтэй байна гэж хэлээ да. За бидний аялал сайхан үргэлжилж байна. За жаргал сайхан даргын үед 2012-аас 16 онд бас сумын засаг даргаар ажиллаж байсан хүний үед одоо үедээ харьцуулахад ямар сэтгэлтэй байна? Гэхдээ одоо үед бас хөгжиж л байна л да. Ер нь манай сум тийм явж байна. Агай байна. Гэтэ яг учир төвтэй юм байл гэх юм. 2012 онд бол бас арайч залуу байж. Тэгээд ер нь бол бас ариурдын дүүтэйгээ ярилцаад сумаа ахиухан томоохон хэмжээгээр хөгжүүлчихнэ гэж 12 онд. Сумдаа яа. 11 оноос хойш нэг бүтэн жил одоо төлөвлөж ярьсан байна. Бүтэн жил төлөвлөөд бүтэн жил бас зураг авсан. Сумдаа зураг аваад бүтэн жил ер нь зураг авч өөрсдөө хувьдаа бол зургуудаа аваад ингээд төлөвлөлтөө хийгээд бас тодорхой хэмжээний инженер одоо мэрэгжлийн усуудыг бас гуйж авчираад хот төлөвлөлтөн дээр, гэр орооны төлөвлөлтөн дээр ажиллаж исэн. Усуудыг гуйж авчираад ингээд ярилцж төлөвлөгөөгөө олсруулж жижигэн одоо ном бэлдсэн. Тэрийг бол бэлдсэн номыг бүх одоо 1200 гаруй орхид тарагдсан учраас тэрэнд одоо илүү ярих нь илүүсэж бид зөвхөн төлөвлөж ажилласан. Тэрэндээ бол их л том юм төлөвлөсөн юм байна. Одоо бодоод байхад бол нэг 10 гаруй тэрбум төгрөгийн юм бол өөрөөсөө
Ари үрдэн оо залуутай ингээд лав гүчэр залуутай ингээд ярьж хагаад төлөвлөөд зураг хөргийг оруулаад ингээд хийсэн юм аа. Тэгээд бүтээн байгуулалтын ажил өөрчлөн байгуулалт, бүтээн байгуулалт. Дээрэс нь бол одоо юу гэдгийг нэг жоохон бас шудраг үнэтэй ойрхон ажиллая гэсэн юм л юм хийсэн юм байна. Тэгээд энэ маань бол бас тодорхой хэмжээний үр дүн дөрвөн жилийн дотор өгсөн. Бас их өмийг том зургаар нь харж бас том юм төлөвлөсөн байна. Тэрний ачаар өнөөдөр хот өндөр сум маань төвийн инженерийн байгууламжтай болцсон. Тэргэд маань бас төвийн шугамас тийм ээ. Дулаантай ийм сайхан бас жижиг сумуудын маань нэг болж хөгжиж байгаа юм байна гэж ойлгож байна. Энэ ариурдгээ залуу одоо бидгээд сумда сайхан амьдарч байгаа 12 оноос хойш энд ирээд нааша миний урилгаар л ирсэн. Одоо бид нар бол баг урилгаар албадж л шуу одоо сумд навчиж амьдруулсан. Одоо яг л одоо ямарсан өөрөнд төр дулаанаасаа бол дулаанаа автсан, цэвэр охор усаа авчихсан. Ингээд яг амьдралыг бол яг өөрө барайл байшингаа барайл ингээд үзүүлж байна. Тэгэхээр өнөөдөр бас тэнд нэг яндан утаа гаргаал байж ах байсан. Аа тэгээд тухайн үеийн сумур нутгийн удирдлагын бас хүсэлтээр өөрийн мэддэг чаддаг зүйл байвал сумур нутгийнхаа нийт иргэд олны төлөө бас төрийгэ зориулъя. Эд хийж бүтээж байгаа цагтаа л энэ нутаг орондоо бас өөрийн чадах зүйлээрээ бас хөрөнгө оруулалт хийл гэж урилгыг бас таатаа хүлээж авч л ирж ажиллаж амьдарч байгаа. Тэгэхээр Жаргал сайхан дарга утаг өндөр сумын одоо үүх түүх түүхэн замлын талаар одоо нэлээд үзэж залуучууд бас нэг тавчхан сайхан ярьж өгөөл. Утаг өндөр сум ч бас ч одоо юу гэдэг Арангай аймаг Цэсэрлэг мандлын аймгийн хутаг сум гэж анх 1923 оны одооныхаар бол одоо баг хурлын тогтоолоор баг хурлын тогтоолоор байгуулагдсан юм лээ. 23 оны 12 сарын 27-нд гарсан тогтоол байсан. А тэр нь 1924 оноос бол байгуулагдсан гэж. Уугуул сумын нэг юм байна. Тэ ер нь уугуул сумын нэг. Тэгээд дараа нь бол Хөвсгөл аймгийн сум байсан юм лээ. Тэгээ дараа нь Хөвсгөл аймгийн Тариалын тариалагдсан Хөвсгөл аймгийн сум байсан юм. Дараа нь Сэлэнг аймагт байсан Сэлэнг аймгийн сум байсан юм. Утаг сум. Тэгээ дараа нь юу нэ одоо тэгээд явж Булган аймаг одоо 38 онд сүүлд байгуулагдсан аймаг шүү дээ. 38 аймагт бол Булган аймгийн утаг сум гэж байгуулагдаж орж ирсэн. Ийм сум л да. Тэгээд Хантай гэж сум байсныг нэгтгэсэн юм байлээ. Харгана гэж сум байсныг нэгтгэсэн юм байлээ. Өнд гэж сум байсныг сангийн аж ахуй гэж. Тэг сум гэж байхад нэгтгэсэн юм байлээ. Тэгээд 74 онд сүүлийн нэгтгэлүүд дуусаад тэгээд ингээд явсан. А үндсэндээ бол ийм өөх төөхтэй зүйл одоо ардын хувьсгалаас хойш өөх төөх нь юм. Өөх төөхийн хувьд бол 2000 оны одоо 2000 жилийн өмнө уйгурын одоо хот үүсчээсэн газар л манай бий болгийн болгос гэж тооцогдож байгаа шүү. 789 онд байгуулагдсан гэд өөр он тоотойгоо намдан дэрж байгаа одоо юм дээр одоо судалгааны материал дээр байж байгаа. Тэгээд бодохоор ийм төвхтэй 2000 жилийн өмнө бол тийм амьдрал байжээ, хот ус байжээ гэж бий болгийн болгос гэдэг одоо тийм хот байсан байна гэдгийг гарч ирсэн. Тэгээд дээр үсэнд 1900 одоо 1300 оны үед юу гэдэг 1100 оны үед гэдэг юм Чингисийн үед Чингис манай нутгийн хөргөн байсан гэдэг. Оо за за. А тэгээд дайр усны хандлаг гэдэг уваас мөргөдөө хандлаг дайр усны охин хулан хатан авд суусан. Манай дэрж нэг сар хэртэ айрыг цагаан эсгэж уугүй нууц цовчин дэр байдаг юм байлээ тий. Оо за за. Сайн ярийн газар гэд битсэн байгаа. А тэр нь одоо Сэлэнгэ аймаг руу л явчихад байгаа болохоос Сэлэнгийнхэн ч одоо зүү хараагийнхан манай мантлын энд бас сайн хэр байдаг ингээд. А тэр нь болохоор хануу Сэлэнгийн бэлчиргээд энэ доор дээр байна л да. Хануу Сэлэнгийн бэлчиргээ газар байж. Зүг зүг. Бэлэн. Хануу Сэлэнгийн бэлчир бол Далангийн ам гэдэг бол одоо бэлэн энд л байдаг газар л да. Хану хүний хануугийн голч урсаж ирээд Сэлэнгийн голтой энд дээр хоёлоо нийлж аваал ингээл Сэлэн мөрөн болоод урсан шүү дээ. Тийм ээ, тийм. Тэгээд тэр нөхөр манай хол нөхөр манайх юм байна. Олон дан цуг урсан, олон дан байлдах арга их сайтай байсан. Мэргэдүүд л бол ер нь бол яг нь нуус төвшин дээр их баг үлдсэн ч гэсэн маш их дайчин, дайтах арга их сайтай. Ийм байсан усууд гэж би боддгий. Тэгээд ийм усуудын өөрөдөн бол бас барицааны өөрөдөн өнөөдөр бол дайчин баатарлаг арддаг юм. Утаг өндөрчүүд амьдарч байна да. За баярлалаа. Өөдөө зөв хулаан хатан ч одоо бүр найшлаад явчихлаа шүү. Зя баяраа гэж байл те. Баяраа. Баяраа гэсэн. Хөдөлмөрч. Залуугийн дэлж бас хийж өгч байгаа зүйлүүдээс их асууж амжилт авах хэрэгтэй. Ажилтнаа танилцуулъя гэдэг хөө.
Болог гэдэг юм биш үү? Ям ям. Болог гэдэг айл байна. За сайн байна уу? За. Баяра ёо. Баяра. За. За баяра ойрд ажил ихтэй байшин бариад зав багтаа л байна уу? Цагаан болчихсон. Ажил төрөл өндөр. Өндөр. За. За бид Сумандаа сайхан амьдрья. Гэт аяллаа сурчлаг нэвтрүүлэг бэлтгэл. Булган аймгийнхаа 16 сум томоохон тосгон суурин газруудаар аялал хийгээд усам орон нутгаар хийж бүтээж байгаа залуучууд бас малчид тавиулнчдгээд бүхэл салбарын улс орттой яа уулзч уучраад явж байна. Тэгэхээр баяраа маань одоо хотго өндөр сумны Сумандаа одоо хэдэн жил амьдарч байна? Гэр бүл тэр талаараа давчхан танилцуулбал. Намайг Төвсөрнгийн баяраа гэдэг. Аа. Би одоо 31 настай. Эхнэр. Эхнэр хоёр хүүхдээ юмд. Оо, хоёр хүү. Хоёр охин. Аа. Хүүхдүүд нь сургууль цэцэрлэгт. Тэ, одоо том маань одоо 3. Баг маань ойрчин. Ойрч байна. Ойрч байна. Сайхан. Өнөр өртгөн сайхан. Баяраа минь ямар мэрэгчлээ? Би энэ Сумынхын Петровс колонигт түгээгчтэй. Өө, за за. Одоо 10 жил ажиллаж. Хавар бизнес хийгээд. Тэ. Одоо миний сонсгоно хотго өндөр сумаа ямарч байсан? Блокер ангчдаг гэдэгсэн. Одоо бас блок нь хайр шигшэл байж байгаа шиг байна тийм ээ. Тий. Энэ талбай дээр саксны талбай зүтгэх гэж байгаа юм уу? Аа яг гоо цөлөөт цагаа өнгөрөх тий шийд зоос. Тэгээд шийд зоогоод. Одоо цемент зүтгэх нь тийм ээ. Энэ талбай маань ерөнхийдөө бол миний энэ блокны талбай. Петровс колонг түгээх чигээд түгээх ажлынхаа хажуугаар блок зохиод тэгээд ингээд хөдөлмөрлөөд байдаг. Өдөрт ажлын хажуугаар хэдэн блок гаргаж? Аа өдөртөө тэгэл захиалгаас хамаарал. Ер нь бол дээдлэн 500. 500 болоод хийгээд байна тий. Тэгэл ширхэн ямар үнэтэй хөө? Ширхэн одоо 1000 гарцсан уу арай? 1000 гарцсан 1200 300. 800 800 гэдгсэн тий. Одоо 1200 300 тэн үү? Одоо 1200 300 тэ. Дахиад тийм шүү дээ. Дахиад таа. Хэдэн дахиад байна? Аа нэг 10 дахиад авах тий. Өндгөр бол тасрахгүй тий. Өндгөр тасрахгүй. Блокны үйлдвэрээс өөр ямар зүйл хийж байгаа вэ? Аа тэгээд өвлийн цагт нөгөө энэ блок маань зогсчихдаг болохоор бас зүгээр байхын тулд энэ нэг бэлар тенс ажиллалт их. Аа. Тэн өөрөөсгөн. Аа тэгээ л яах вэ? Хажуугаар нэг PC тоглуулчихна. Аа тий. Бас нэг PC зүгээр PC тоглуулчихна. PC тоглуулчихна. Бас тенс ажиллалт. Агүй мэдэрч ажиллаж штэ. Аа тий. Өөрөөр нь өөрөө зүгээр байхын тулд тэгээл одоо блокаар ангчих. Энэ жилийн зорилго энэ жил одоо ямар ч байсан явган автангийн үйлдвэр нэмээд хийх юм байна. Блокныхаа хүчин чадлыг бас үйлдвэрлэлээ бас нэмэх зорилготой байгаа байлгүй. Тий. Хотго өндөр сум чинь манай Булган аймгийн хамгийн том сум. 1300 гаруй өргөттэй, 4400 гаруй иргэдтэй. Бас томоохон суурингууд юм аа нэг. Бас дэд өцс бас нэлээ. Бусад сумдуудаа бодвол бас харцангу хөгжсөн гэж хардаг. Тэгэхээр энэ томоохон сумын бас блокийн хэрэгцээг хангаад хөдөлмөрлөөд явж байгаа. Аялал маань бас одоо нилээ хэдэн хоног үргэлжилж байна. Эрчимтэй. Тийм. Эрчимтэй өрнж байна. За, хотго өндөр суманд хоёулаа бас нилээдгүй зураг авалтууд сурвалж хийлээ. Хотго өндөр сум бас сум маань бас босоо сумдыг бодвол онцлог ихтэй. Санагдгүй чунд. Тэглээ. Чи ч бас өмнө нь ирдсэн. Сайхан хөгжчихсэн тийм ээ. Улаанбаатар мөнгө холбогд. Аймгийн төвөөс
засмад замаар холбогдсон байна. Амгийн төв, сумын төв маань бас маш сайхан бүтээн байгуулалт хийгдсэн. 2016 онд тийм ээ. Аха. Бүтээн байгуулалтуудын сумын хэмжээний дэд бүтцээр ухаар бас арханагдаж төвийн дулаантай болсон. Одоо энэ төв годамжны одоо энэ үйлчлэгний байгууллагууд нь бүгд төвийн дулаан талааны шугам толгогдсон. Ийм байна. Тий. Иргэдийн амжиргаа бол яг нь ерөнхийдөө нэг дундаж төвшөнд малчд бол маш хүнд байдалтай. Одоо ноолын ханш докторгүй маш бага өнөр нь олоорах гэдэг. Тэр малчд маань бол одоо бас чин сэтгэлээсээ илжиж шармхтаа гаргаж байна гэдэг. Хүлээлттэй байдалтай л байгаа юм. Сэтгэл дэмжлүүлсэн бас иргэд малчд маань хөвлөжм яаж малаа малдаг үлээ хөвлийн хөтөн. Тэгээд хэд нь олоор тушах гэдэг байж тал өнийн доктортой байдал байхгүй зах зээлийнхэн шугамар бас өсөлтөнд дунд бас төрдсөн зүгээр миний бодлоор орхицсан байсан бол магадгүй нэг 70,000 80,000 90,000 хүрээд ноолоорыг авцсан бол тийм ээ авчих боломж байсан ч юм уу ер нь бол одоо бол ноолоор 45,000 хүрсэн ноолоор тушааж байгаа иргэд алах бүгд нэг хүлээлттэй байдалтай зөөлхөө хөлкөөд өгдөг. Тэгээд нэлээд хүнд байдалд орж ах шиг байна. Сэтгэл санаагаараа сунж ах шиг байна. За, хотөг өндөр сум бол ер нь одоо байгалийн үзэсгэлэнтэй газар ихтэй юм байна. Сумын хувьд мал ачих уу, газар тариалан хосолсон тийм ээ. Тэгээд төв одоо магистраль зам тийм ээ, айл жуулчлалын зам бол ингээ дайр өнгөрдөг гэдэг утгаараа ер нь одоо багы усын хэмжээнд жижиг сум байж болохоор одоо хөвгшлөрөө манлаа л гэж тийм ээ. Жижиг дунд үйлдвэрлүүд одоо энэ бус нутгийн хонслог тааруулсан одоо үйлдвэр сэхүүд олноор байгуулагдаж нэг өнгөдүүд байгаа түүх хийдэ боловсруулдаг тийм ээ. Сонгонд бол сайхан хөдөлмөж байгаа газрууд ахмад настууд байна. Залуучууд байна. Бас ажилгүй иргэдч бол маш их байна. Аа. Тэгээд тэднийг ажилтаа орлоготой болгох ямар төр засгийн бодлого бас байж болох уу? Чи бас олон сумаар явсан хөний хувьд бас энэ тал дээр дүгнэлт төлөв сумын иргэд ямар Ер нь бол ингээд ажилттай л баймаар. Одоо ажилттай байлгалт дээр нь одоо манай бас шат шатны одоо холбогдох хүмүүс анхаарал хандуулж зөв бодлого гаргаж л ажилламаар байна. Төв засгийн бас шийдвэр байх хэрэгтэй. Гаргасан бодлого шийдвэр нь бас иргэдэд бас хүртээмжтэй хүрдэг байх шаардлагатай тийм ээ. Одоо орон нутгад одоо энэ түүхий эдтэй энэ гарч байгаа энэ баялагтай холбоотой бүхий л одоо жижиг дунд үйлдвэрүүдийг олноор байгуулж энэ Монгол бол тийм түүхий бэлтгэний нийлүүлэгч ус биш а баялаг бүтээгч экспортлогч ус болмоор байна тийм бис бодтд нь шүү дээ ер нь олсноор явж байгаа. Монгол улсын анхны улсын баатар Хатан баатар Магсарч явагддаг юм дээ гоо. Монгол улсын анхны хөдөрмөн баатар Уурхайчин Даваажав хотөг өндрийнхөө. Монгол улсын анхны хөдөрмөн баатар Ногоочин Бадамсүргэн хотөг өндрийнхөө. Монгол улсын анхны хөдөрмөн баатар Замгүүрийн Базаргүр хотөг өндрийнхөө. Таван улсын баатар таван хөдөрмөн баатар 29 гавьяц залтан төрсөн нутаг хотөг өндрөө.